Монголыг бохирдуулагч маш олон хүчин зүйл байгаа. За үүний нэг нь бол нийслэлчүүдийн одоо хур хог байгаа болол за нөгөө талаар туулгал орчимд олгосон за тусгай зөвшөөрөл лицензүүд байгаа юм а. За туулгалын энгийн бүсэд бол 80 гаруй лиценз байгаа. За эндээс бол хайрга олборлог ийм одоо аж ахуйн нэгжүүдэд олгосон нь бол туулгалыг татрах одоо нэг шалтгаан болоод байгаа. Нөгөө талаар бол арширны үйлдвэрүүд угаацсан асгадаг мөн одоо сонгон хайрхан орчмоор бол төв цэнгэл цэвэрлэх байгууламжийн одоо усыг цутгадаг гэд. За энэ мэт зүйлээс шалтгаалаад бол за туулгалын мохирдол нилээд нэмэгдэж байгаа юм. За үүнээсээ болоод жил ирэх тусам туулын ус ширэх аюулт хүрээд байгаа маа. Туулгалын 8 цэгээс дээж авч нэн судлалын 20-23 үзүүлэлтээр шинжилжээ. Гэтэл байх ёстой нэнгийн хэмжээ хэд дахин ихссэн байна. Тухайлбал налаа хорчмонд 7, туулгалын доод хэсгэр 47-70, гидсний савхунцрынтоо 100-100 дахин их. За Төв аймгийн Алтан Булаг сумын орчимд эмнэлэг төрөгчнэн ихэр илэрсэн дунгаржээ. Үүнд нийслэлийн төв цэвэрлэх байгууламжаас цэвэрлэж ариутгсан усыг туулгал руу шууд нийлүүлдэг нь нөлөөлдөг байна. За туулгалыг хамгаалах тунгаа төрийн бас байгууллагч мөн шинжилгээ хийж бохирдлыг нь тодорхойлж байжээ. Таван газраас дээж авч шинжилгээ хийсэн. Тэгэхэд бол бохирдлолтой, нэм бохирдлолтой, бүр гамшиг бохирдлолтой болох гэж байсан. Тэр бол ойлгомжтой, тэр хаана бүхэн гамшиг бохирдлолтой газар бол бидний мэддэг тийм ээ. Тэр одоо юуны шоон папкийн тэр байсан. Тэр хамгийн бохирдлолтой. Үнэхээр хүн уух утгаар тэр нэ гамшиг бохирдол байж байсан. А хамгийн гайгүй юу нь одоо тэрэлжин тэр цав газраас бол хамгийн гайгүй нь гарч ирсэн шээ нэ тий. Тэгээд яг одоо энэ юуны харьяа цэвлэх байгууллагын шинэ орчмоос авахд нэм бохирдлолтой гэж гарч ирсэн байхгүй юу? Ашигдах боломжгүй бохирдлолтой гэж гарч ирсэн. Туулгалын ахуй хэмжээний бохирдол 15-20, харин химийн, хромын бохирдол байх ёстой хэмжээнээсээ 30 дахин их болсон гэж мэрэгжлийн байгууллагын дүгнжээ. Мөн олон улсын нэвтрхий тал гэгддэг Википедиа тэмдэглэгдсэнээр өнгөрсөн 2013 онд хийсэн судалгаагаар биохимийн хэрэгсэт хүчилтөрөгчийн агуулмж усны чанарын стандарт болох хүлцэх агуулмжаас 27-78 дахин давж онцгой их бохирдлын төвшөнд хүрчээ. Мөн усан дахь азотын агуулмж 36-94 дахин их, эрдэс фосфорын агуулмж 5-30 дахин их буюу их бохирдлын төвшөнд гарч байжээ. Түүнчлэн пермагнатын эсэлдэг чанарын агуулмж хүлцэх агуулмжаас 1.5-5.7 дахин давсан гэсэн судалгааны дүн гарчээ.